хүүхдийн эсрэг гэмт хэрэг бол бас жилээс жил жилд ингээд нэмэгдээд байгаа. Тэгэхээр хин хүүхдийн аюулгүй орчинд амьдрах нөхцөлд бол ийм эрсдэл учрж байгаа энэ цаг үед хүүхдийн эсрэг ноцтой гэмт хэрэгүүдийн ялын бодлогыг одоо чанд хантгсан нэмэлт өөрчлөлт оруулж ирэхийг бол дэмжиж байгаа маа. Тэгэхээр төсөлтэй холбоотой бас зарим зүйлийг асуумаар байна. За хүүхэд хамгаал гэмт хэрэг хүчирхийлэлээс урьдчилан хамгаалахад олон улсын жишгийн дагуу бол 8000 хүүхэд тутамд нэг байцаагч байхаар одоо орон тоог 103-аар нэмэгдүүлж одоо 2021 оноос төсвийг бас шийдвэрлсэн байгаа. Нөгөө талаас бас 2016 онд бас сонгогдсон эмэгтэй хүү санаачлаад одоо хүүхэд хамгааллын төсөв байдгүй байсан бол урьдчилан сэргийлэх зорилгоор эхлээд 5 тэрбумыг тавьсан. Тэгээ өнөөдрийн одоо энэ судалгаануудаас хараад байхад одоо бас урьдчилан сэргийлэх зүйл дээр ингээд орон тоо нэмэгдүүлж байна, төсөв бас нэмэгдүүлсэн. Тэгсэн мөртлөө одоо энэ ажил маань үр дүнд хүрэхгүй байна гэж одоо бас салбарын яам үзэж байгаа энэ цаг үед одоо салбарын яам өөрсдөө дүн шинжилгээ хийсэн үү? Хүүхдийн байцаагчдын одоо ажлын үр дүнг дээшлүүлэх арга хэмжээ бас авч байгаа юу гэсэн нэг юм асуулт байна. За нөгөө талаар одоо энэ согтууруулах согтуугаар машин барьсан одоо жолоочийг бас гэмт хэрэг тооцохоор орж ирж байна л да. Тэгэхээр жилд бол 35 мянган хүмүүс ос одоо яг ийм одоо согтуугаар барьсан ийм тохиолдол байдгаа гэсэн ийм судалгаа статистик мэдээ байна. Тэгэхээр энэ 35 мянган хүн чинь бүгдээрээ одоо ямар нэгэн одоо гэмт хэрэг одоо хийсэн гэж үзээд ийм одоо ялтай болох нь байна. Тэгэхээр одоо эндээс хадвал одоо бас мөрдөн байцаагчт нь ингээд энэ дээр ачаал өгөх нь байна. Энэ одоо юм боломжтой байгаа мó? Энэ санкц бол ерөн зүгээр гэмт хэрэг тооцохгүйгээр зөрчлийнхөө хууль одоо энэ согтуугаар барьсан хүмүүсийнхээ 5 жилээр одоо эрхийг хасах юм уу? А мөн одоо өндөр торгуул өгөх юм уу? Энэ дээр ингэж харж үзэж болтгүй юм уу? Ер нь гэмт хэргийн гол шинжил бол нийгэмд аюултай одоо бас хор учрсан байхыг шаарддаг. Тэм учраас өнөөдөр одоо согтуугаар барьсан хүн дүнд өнөөдөр ял өгнө, өрийн албанд ажиллахын хориглон а дээрэс нь одоо бас нэгэн 3 янзын юмнууд нэг дор орж ирж байгааг хараад байна. Тэгэхээр энэ дээрээ бас нэг гэж эргэж харах юм боломжтой юу гэсэн нэг юм асуулт байна. За нөгөө талаар одоо согтуугаар машин барьснаас бол олон гэмт хэргүүд үүсэж байгаа. Энийг бол үүсгэхгүй. Тэгвэл энийг зөрчлийн хуулиар дахиад чангатгаад явах бүрэн боломж байгаа гэж би харж байгаа учраас энэ саллаа хэлж байна. Нөгөө талаар бол одоо бас согтуугаас гадна энэ замын одоо бас чанаргүй байдал замаа одоо нөхсөн байдал энэ замын одоо энэ аюулгүй байдлаас болоод маш олон хүмүүсүүд бас хүч өргөдөж байгаа. Тэгэхээр Өмнөговь Дундговын зам гэтэл үнэхээр амар маш олон хүмүүс одоо амин өргөдөж байгаа шүү дээ. Энэ дээр бол одоо хүмүүс ч надад эргэж хатдаг. Тийм учраас энэ чинь хэн хариуцлага хүлээх юм бэ? Энэ дээр одоо энэ зам дээр замын аюулгүй байдал дээр юу бас илүү анхаарч ажиллана гэж бодож байгаа маа. За дараагийн нэг асуулт бол хүчинлэх гэмт хэргийн харалт одоо сүүлийн 3 жилд огцом нэмэгдэж байгаа бас танилцуулганд дурдсан байгаа. Тэгэхээр 20 онд 505 гэмт хэрэгт бол 248, 21 онд ингээл 439 гэмт хэрэгт бол 278, 22 онд 550 гэмт хэрэгт 362 хүүхэд ингээ хогрсон гэж байгаа. Тэгэхээр энэ гэмт этгээдийн ихэвчлэн гэр бүлийн хамааралгүй харилцаатай байдаг гэсэн ийм судалгаа байгаа. Тэгэхээр энэ дээр асран хамгаалагч болоод одоо эцгийн та ямар бодлого бас барьж байгаа вэ гэсэн нэг ийм асуулт байна. За баярлалаа. За хэн хариулах вэ? За 86. За гүшүүн асуулт нь цагдаагийн өрхийн газар нэмдэг ба. За цагдаагийн байгууллага энэ төрөл хөрлийн зөрчлийг гэмтрэг болгосонд ажиллах хүч бэлэн үү гэсэн асууж явах шиг байна. За өнөөдөр цагдаагийн байгууллагад улсын хэмжээнд гэр бүл хүүхэд эсрэг урьдчилан сэргийлэх чиглэлээр 241 албаагч ажилтан ажиллаж байна. За бид нар бол урьдчилан сэргийлэх нэг бодлого цонхтой болох цол урьдчилан сэргийлэх хэлцээхээ бүтцэд өөрчлөлт оруулаад гэр бүл хүүхдийн эсрэг гэмтрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тэр экологийн цагдаагийн алба, тээврийн цагдаагийн алба зэрэгс салангат бодлогыг бол нэгтгэхэд сайдас чиглэлийн дагуу ингээд бүтцийн өөрчлөлт зохион байгуулалтаа хийж байгаа. За хоёр дахь нь зөрчлийн хуулиусаа тэр согтуугаар тээврийгс жолоодсон нэг зөрчил, согтуугаар тээврийгс жолоодод хүний биед хөнгөн гэмтэл учруулсан нэг зөрчил, нэг үйлдэл. За дээрэс нь шалгуулахаас сайжлсан энэ гурван үйлдэлтэй холбоотой зөрчлийг гэмтрэгт болгож байгаа талууд болон өнөөдөр нийслэлийн 6 дүрэг дээр яг энэ зөрчлийг шалгадаг 3 байцагч байдаг. Тэрний нэг нь бол дангаараа яг энэ согтуу жолоочтой холбоотой зөрчлийг шалгах шийдвэрлэдэг. Энэ зөрчлийг шалгадаг
цогтуу жолоочийг шалгадаг зөрчлийн байцагчаа бид тээврийн цагдаагийн албаны мөрдөн шин шалгах хэлцрүүгээ татж байгаа 6 дүүргээс татах бүтцийн зохион байгуулалтаа хийж байна. За дээрэс нь өдөрт 10-ад цогтуу жолоочтой холбоотой асуудлыг тухайн дүүргийн цагдаагийн хэлцсийн мөрдөн шалгах хэлцэд нь тасагт нь бол шилжүүлэг өгөөд ингээд ажиллахаар байгаа. Энэ дөр бол ямар нэгэн байдлаар ажлын ачаал гэдэг юм уу доголдол бол гарахгүй гэж тооцож байгаа. За нэмж хариулах хүн байна. Гурван асуулт асуусан. За хин сайд нэмэх үү? За инхээр сайд. За сарчин гүшүүн бол үнэхээр бас бодит байдал тоо статистикуудыг бас хэллээр үнэ. Ялангуяа энэ баг насны хүүхдийн хүчингийн хэрэг гэр бүлийн ойрын хүрээнд бас үүлдэж байгаа ийм мэдээлэл байдаг. За би бол энэ нөгөө танилцуулгаас тэр хэсгийг нь бол бас жоо хасаад ер нь бол бас баг ярихыг л хүсэж байгаа. Өөрөөр хэлбэл одоо үгүй ийм юм байж болдог байж болохгүй зүйл шүү. Хүний бүр толгойд багтахгүй. Тэгэхээр би нөгөө ийм юм байдаг ингэсэн гэдэг хэрэг бүр байж болдгийм байна гэдэг бүр ийм хэвий үзэгдэл мэт бүр ингээд ойлголт төрүүлэхийг л хүсэхгүй байгаа учраас л ярихыг тэтгэлзээд байгаа. А энэ хуулийн эрүүгийн хуулийн бидний санаачилж байгаа өөрчлөлтөн дээр гэр бүлийн хамаарал бүхий 16 наснд хүрээгүй хүний хүчинцэн гэмт хэрэгт одоо 8-аас 15 жилийн ял шидэгч байгаа. За энэ хуулийн өөрчлөлтөөр энэ 8-аас 15 жил ял шидэгч байгааг 12-аас 25 жил эсвэл бүх насаар хорих ял болгож чангаруулах гэж байгаа. Өөрөөр хэлбэл тэр одоо дагуур хүүхэд юу гэр бүлийн орчинд одоо энэ үйлдэл гаргаад байгаа тэр нөхдүүдийг ер нь тэгээд цоочлоод гарахгүй л гэдэг ийм хатуу ял шийтгэлийн бодлого хэрэгжүүлэх гэж байгаа. За гişüüд асуулт асууж сарынчим гişüüний хариулт дутуу байна гэдэг нь. За 81 дараа 81 Чимбат прокурор. Тэгэхээр сая сарынчим гişüüний асуултанд хариулъя. Энэ зөрчлөөр шалгаж байсан ажил одоо эрүүлжээд ирэхээр ажил нэмэгдэхүү гэж асуулаа гэж ойлголоо. Тэгэхээр энэ жилд дунджаар 50 орчим мянган одоо зөрчил, согтуу хэврэглэж жолоодсон зөрчил статистик мэдээ бид гаргаж байна л да. За өнөөдрийн 23 оны эхний 3 дугаар удирдлын байдлаар 36 мянган хүн согтуугаар тээврэ хэрэглэж жолоодсон байна. За энэ бүхэн одоо энэ төсөл дэмжигдэх юм бол ариугийн хэрэг болоод за тэрийг нь шалгадаг мөрдөн байцаагч прокурор шүүгчийн ажлын ачаалл бол одоо байгаа ажлын ачаалласаа 3 дахин нэмэгдэх тооцоо гарч байгаа. Ягаад гэвэл өмнө бид нэг 36-аас 47 мянган хэрэгт жилдээ хэрэг үртгэлтийн ажиллагаа явуулдаг. Одоо энэ дээр нэмж 50 хэрэг орж ирэх юм бол энэ ажил маань 1.5 дахин үндсэндээ одоо нэмэгдэж байна. Тэгэхээр энэ дэмт одоо хүний нөөц бодлого хүчин за тэгээ техник хэрэгсэл ажиллагаа ажиллагааны зардал хүртэл ороод ингээд явах. Энэ дээр бол одоо бид бас бодит юм одоо нөхцөлөөл одоо бүрдэж байна. Тэгээд энийг бас даван туулахт бол бэлтгэлтэй байх хэрэгтэй гэж би бодож байгаа. За мөнхөр хэрэгтэн зөвлөх нэмж хариулъя. 89. За сарын чим гişüüний асуултанд хариулъя. Тэр одоо энэ зөрчил гарахч чадаа 35 мянган хүний хувьд бол энэ эрүүгийн хууль эрүүгийн хуулийн нэмэлт өөрчлөлт хэрвээ батлагдах юм бол буцаж үйлчлэхгүй. Тэр утгаараа та бас энэ хүмүүсийн асуудал ингээд гэмт хэрэг тооцогдоод хариуцлага чангараад явах юм уу гэж асууж байвал энэ бол одоо буцаж үйлчлэхгүй гэдгийг хэлээ. А нөгөө талаас эрүүгийн хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдаад ялгийн бодлого чангарж байна гэдэг нь түрүүн бас яриад байсан. Нэг өрчсөн сэргийлэх энэ одоо эффект нөлөө бол үр нөлөө бол гарч эхэлнэ. Юу юугүй одоо энэ том олон тоо бүгдээрээ согтуугаар тэмдэглэж жолоодод гэмт хэрэг ял шийтгүүлнэ гэсэн үг биш.
А энэ одоо нөгөө урдсан сэргийлэх ялын бод ялын урдсан сэргийлэх үр нөлөө хэрэгжиж эхлэн хүмүүсийн ухамсарт одоо тодорхой үр нөлөө үзүүлнэ гэж тооцож байгаа. Зөвхөн одоо түрүүн бас сайдын танилцуулж ирсэн 7 хоногийн хугацаанд ихэд 46% согтуугаар тээврийг хэрэгжүүлж олоодсон зөрчлийн тоо буурсан байна гэдэг ийм үр нөлөө үзүүлж байгаа гэдгийг хэлий. А нөгөө талаас бас таас асуусан энэ төрийн албанд ажиллах эрхийн хязгаарлах гээд байгаа юм биш үү, хориглох гээд байгаа юм биш үү гэж. Тэгэхээр улсын хурлаас 2018 онд бүтэлсэн төрийн албаны тухай хуулиар бол шинжилсэн найруулгаар бол зөвхөн авилга албан тушаалын гэмтрэгт ял шийтгүүлсэн тохиолдолд төрийн жинхэнэ албанд ажиллахыг нь бол хориглосон байгаа. За үүн дээр мэдээж бас шүүхийн тухай, прокурорын тухай, цагдаагийн албаны тухай хуулиудад байлан бас заасан ийм одоо урд нь ял шийтгүүлж байгаагүй гэсэн ийм зохицуулт байгаа гэдгийг хэлье. Тодруулсан мэстэй. 1 минут аваг юм уу? За, тодруулга 1 минут. За, би уул нь маш тодорхой асуулт асуусан. Одоо энэ хүүхдийн эсрэг гэмт хэрэг буурахгүй байна гэдэг дээр ямар дүгнэлт өгсөн бэ? Төсвийн нэмүүлсэн, орон тоог нэмэгдүүлсэн энэ тохиолдолд яг ямар дүгнэлт хийсэн бэ гэсэн нэг асуулт байсан. А нөгөө талаар сайн л шүү дээ, мөрдөгч дачаал очих уу гэсэн нэг нь ачаал байхгүй. Учрахгүй одоо хүндрэл байхгүй гэд нэг талаасаа үгүй эн чинь одоо төсөв тас дахин мөнгө суун шүү гэдэг бодит байдлыг бас хэлж штэ. Тэгэхээр та нар яг энэ дээр бас нэг бодит хариулт өгөл дөө. А дээрэс нь тэр нэг төрийн алб а дээрэс нь жолооны эрхээр хасах мөн одоо тэн 3 санкц хэлээд байгаа штэ. Тэгтээ энэ согтуугаар барьсан хүмүүсээ эргэж үйлчлэх нь гол нь бишээ. Цааш та энэ 35-аас 50 мянган хүмүүс чинь бүгдээрээ гэмт хэрэг тооцох гэж байна. Мос учраас зөрчлийнхөө хуулиар энийг чангатахад явж болохгүй мө гэсэн би яг тодорхой. За хэн хариулах вэ? За энэ хоёр сайд хариулъя. Тогтсорн дарга хурал өглөө үед бол энэ криминолог талаас нь өөрөөр хэл хууль зүйн сайд эрхлэх асуудал толбодох ял шийтгэлийн бодлого талаас нь одоо хариултын өгөөд байна. Өөрөөр хэл энэ хүүхдийн эсрэг гэмт хэрэг хүчирхийллийн шалтгаан нөхцөл энэний гаралт өрцөн сэргийлэхтэй холбоотой асуудал дээр. За хуулийн дараа бид хүүхэд хамгааллын тухай хуулийн хил зэгсэх асуудлыг шийднэ. За энд бас нийгмийн хамгааллын бодлого талаас нь хүн ам зүйн талаас нь хууль санаачлагч бас нэмж хариулах байх гэж бодож байна. За түүнчлэн эх 7 хоногт засгийн газар гэр бүлийн тухай хуулийг шүүх байгуулах тухай хуультай хамт хэлэлцэн. За ингээд улсын их хурлд өргөн барьсны дараа мөн энэ асуудлыг одоо бас хүн юу гэр бүл төлөвлөлт эцэг эхийн үүрэг хариуцлага та холбогдсон асуудлыг нь бас ярих юм. Тийм учраас би нэг амсгаагаар 32 цагаан л авах тоолж чадахгүй байгаа байхгүй. Тий. За гишүүд асуултаа